За зөвхөн онцгой байдлын албаны 15 жилийн зориулсан бэлтгэр гэж байгаа. Бахархалт мэргэжил нэвтрүүлэг маань эхлээд бэлэн болоод байна. Тэгэхээр энэ бахархалт мэргэжил нэвтрүүлэгт нь болохоор манай аймгийн агентлаг хэлтсийн дарга нар болон захирлууд оролцож байна. Аянд нүргэлхэд аюул зарлаж томилд өгөхөд аврал ирсэн дэрстэл бүхэнтэй амьмурсан тулах тангартай. Мөнхийн гэрэлтэй санаа зорилгон үргэлж өдрөг саруула Монголын онцгой ирсэн эрэлхийг зоригт манай онцгойхон эгэл олныхон итгэл даврагчдаа эгнэжигдэн манай онцгойхон. За онцгой байдлын албаны нэгдсэн тогтолцоон зэвсний 15 жилийн огтон зохион байгуулж байгууллагын дарга эхлэх захирал нарын ирж оролцуулсан бахархалт мэргэжил сэдвүүд хөдөлгөөний арга хэмжээ нэгдэж байна. За энэ арга хэмжээнд оролцоо хийсэн та бүхний өнөөдрийн ямаалын дахин нэрмэлцлээ. За онцгой байдлын алба бол үндсэн зорилготой хувьд бол чиг үүргийн хувьд бол төрийн тусгаалсан чиг үүргийг гүйцэтгэдэг. Төрийн зэргийн нэгдсэн тогтолцоонд шилжсэн онцгой байдлын бие даасан агентлаг ингэж явж байгаа. За зэвсэг түвшин зэргийн нэгдсэн хуулиар бол зэвсэг түвшин дайны цагт болоод зэвсэг түвшин одоо хэдийн цагт хамтран үүрэг гүйцэтгэх энэ одоо зохион байгуулалтанд орсон. За тайван цагт бол үндсэн үүрэг ажиллагаа хийж байдаг. Үндсэн үүрэг ажиллагаа бол гамшиг услаас урьдчилан сэргийлэх, аврах, хор уршиг арилгах, хойшлуулах, сэргээн босгох, хүмүүлийн тусламжийг одоо хүргэх гэсэн юм үндсэн чиг үүрэгтэй ажил үйлчлэгээ явуулж байдаг. За бид нар үндсэндээ хоёр одоо цэргийн тангараг өргөдөг. Онцгой байдлын албаны тангараг, энэ одоо цэргийн нэгдсэн тангараг. Энэ хоёр тангараг маань тангараг дээр маань юу гэсэн байдаг вэ гэхээр одоо цэргийн онцгой байдлын албанд ажиллаж байгаа цэргийн албан хаагч хүн бол шаардлагаар бол амнасаа үйл харилан тэмцэхэ батлан тангарагчаа гэсэн одоо ийм тангарагтай улсууд байдаг. Үндсэндээ бол бид нар үндсэн хуулиар иргэнийхээ одоо үүргийг бол одоо эрхийг бол бодлогын хязгаарлуулсан улсууд байдаг. Шаардлагаар бол амнасаа үйл харилан тэмцэх гэдэг нь амьд явах эрх нь одоо үндсэндээ хязгаарлагдаж байгаа энэ улсууд байдаг. За бид нар мэдээж одоо бүгд тушаалаар үүрэг гүйцэтгэдэг, томилогдсон газар нь очиж яадаг, ажиллаж яадаг, дарга загчдын одоо тушаалыг үг дууг биелүүлж яадаг. Тийм ээ? Тэр өгсөн даргын тушаалд буруу байх юм бол дараагийн одоо үйл ажиллагаа нь юу гэхээр хариуцлага нь бол дарга нь өөрөө хүлээж байгаа. Тэгэхээр өнөөдрийн үйл ажиллагаанд оролцож та бид нар юу хийх ёстой вэ гэвэл халдвар өндрөх аврах анги гэдэг маань ямар үйл ажиллагаа явуулдгийг тухайн өдөр ямар үүрэг гүйцэтгэж одоо цагийн өрөөнд ажиллаж гинэ гэсэн талаарх ойлголтуудыг түгэх. Тэн дотор одоо орж ажиллаж байгаагийн хувьд ямархуу одоо сайхан тал байдгийг, ямархуу шөрөгч байдгийг юм эсвэл хүндрэлтэй бэрхшээлтэй тал юу байдгийг юм бэ тэр бүдгийг нь бол олж үзэх ёстой. Ингээд хэдүүлээ бүгдээрээ гарч жагсаал нэг буюу харуул хэлцээ хүлээж аваад дараагийн үйл ажиллагаанд үндсэн аврагч гал соногч, шуурхай хөдөлгөөний оператор, салааныхаа захирагчийн үрийг одоо гарч гүйцэтгэе. Доор одоо харуулын томилол машин дээрээ багцсан бэлэн болсон байгаа. За доошоо боцгоо.
Иргэн нөхдийн амрыг ирье. Болно. 2019 оны 6 сарын 13-ны өдрөөс 14-ний өдрүүдэд ажиллах ээлжийн томилгоог хий. За, жолоочор ахлах ахлагч Дархан төр. За, номер 1 соногчор Эрдэнэ Хэлэг. За, номер 2 гал соногчор Батгэрэл. Номер 3 гал соногчор Пүрэв Дорж. За, номер 4 гал соногчор Чулуун. За, шуурхай удирдлагын оператороор дэслэгч Тэ Үлзий Сүрэн ингээд ээлж ажиллахаар томилогдож байна. Салаан захирагч ахлах дэслэгч Гэ Нэм Хатан. Ээлжээс салаа машин тэрийг тоног төхөөрөмж багаж хэрэгслээ. За, маш сайн одоо шалгаж хүлээж авцгаарай. За, ахлах дэслэж хэлж ярих юм байна уу? За, хоёр салаа зэрэгц ном хон болон харуул ээлж үлээц. За, нэг бол 28-ын 66 м-ийн хоолоогоор Агийн гушуугаар ажиллана. Бөөнөр цацруулагчтай уусан нэг Агийн гушуу одоо ийшээгээ танилцуулна. Нэг бол төв шугам дэлгэн. Энэ салаачтайгаа олбор төв шугам. Энийг хамгийн түрүүнд холбоно гэсэн үг үү? Тий. Одоо эндээс ч уусгаар энэ салаач дээр ингээд 51 хоолнуудаа залуу. Гэхдээ та бол ерөнхийдөө яг 2-ын руу юм төлөж аваад энийг 4 номер дэлгэн өөрөө үл дэлгэхгүй. Яг энд байгаа ядаа энэ громш хэлсэн хоолойг бол Гэхдээ хүлээж авахдаа 28 хүлээж авдаг байхгүй. Энэ нэг цахилгаан гүдээс хамгаалах 9. За, тогтой газар дэлгээж өөрөө нэг дээр нь засахад нэг удаад хамгаалах ийм хийсэн зүйл байна. Одоо тогтой газар дээр мэддэхгүй юм дээр өгөх юм бол энийгээ дэвсээд тэгээ нэг гутал нөгөө талд байгаа бэлмэлийг бас байгаа бас. Энэ хоолойнуудыг саяны тэнд байсан нөгөө 3 салаа юм. Энэ нараа нэг хамгийн хөнгөн 51 байхгүй. Тэр нэг 3 юм салаачтай татах байх шүү. Энийгээр яг салаан дараа юу гэж хэлэх нөө? Схем өгөн л доо 51 мм Агийн гушуутай бол ийм Б-ийн гушуутай бол ийм нөгөө гад гарч байгаа газараа очиод салаан дарга тушаалах юм байна тийм үү? Тэдний хоолой холбоо гээд тэгэхээр одоо энийг Агийн гушуутай бол 66-тай явдаг байхгүй. За, дотох нь юм өөр том жижиг. Тийм байна. Б гэхээр диаметр нь шүү дээ тий. Б-ийн гушуутай бол энэ 51 мм. Тэр чинь нэмэх хасах 20 м. Нэг хоолой 20 м. Тэгээд 40 м-г бол 2 хоолой дэлгэх гэсэн. За, нэг метр гарах. Энэ чинь тэнцэн нэг байгаа 2 3 4 5 гэдэг ингээ байгаа хоолойд бүгд ингэж. Ингээ шалгаж үлээж энэ давхар гэсэн хоолойг бол нэг богинохон зай байгаа ч таа. Яг 20 м хүрэхгүй орчин газрын давхар гэсэн хоолой. Давцах нэг ойрхон ингээ шидээд нэгийг холбоо нэгийг чирээ цааш яваа. За. Бүр ингээ 20 м-ээр дэлгэх боломжтой газар бол юм яг юм дан гэсэн нэг шууд. Тэгээд дэлгэхэд нөгөө зөрн цаашаа шидэж харагддаг тийм үү? За, энэ талд нь энэ тараа юу наад. Бас энэ цаан самгаалт ботор шууд ботлоо хаад үзчихлээ. Зөв. Тэг яг нэг 2 номер чинь нэг цагтаан юутэйг тогмог таслах ийм юмтэйг ажил. Энэ багсаатаа хүлээж авдаг. Саяны тэнд байсан хевсэд доороод явж байгаад энийг өмсөсөн. Тэгээ энэ захлагын хамгаалах юу байгаа? Бэлээ байгаа. Тэгээ бэлийг бас тог таслах юм байхгүй юу? Тэгээ хайч нь байгаа. Энийг шууд ингэж явуулсан юм байна.
Энэ барилгын өндөр мөндөрт 2 3 давхар махарлаа. Давхар чачаагаад мат яах юм бол 3-ын номертай хамтраад 3 дээр шатаа тавь. 3 номер гэдэг нь ер нь өндөрт ажиллах зорилттой хөгсөв. Уу яг шат дэлгэх бол 3 номертай хамтарч. Хамтарч хоёулаа дэлгэж шат дэлгэнэ гэсэн үг. Зөв. Тэгэл дараагийн үед одоо энэ 2 номерын тал сонио гэсэн юм дээр хэлээ. Тэгээд тэр нь ингээд өөрсдийнх нь ажил байдалтай ингээд хийх ажилдаа танилж байгаа тэр нь хэр хүнд юм шиг байна. Гэхдээ яг зүгээр объект төмөр дээр ч гэдэг юм уу очиж үзээгүй болохоор одоохондоо зүгээр тоног төхөөрөмж хошуу юмаа хүлээж авах ээлж солилцох тэр процесс л явж байна л да. Яг зүгээр очиад газар дээр нь очиад яаж ажилдгийг гэдэг нь бас нэлээд техник шаардсан, ур чадвар шаардсан ажлууд болж тарах байх гэж зүгээр төсөөлж байна. Хоолойнууд маань дотроо хэд хэдэн янз байдгийн байна. Бас өмсөж хэрэгслүүд нь бас тусдаа янз бүр байдгийн байна. 1 2 3 гэдэг дугаар бас дотроо үүрэг чиглэлүүд нь өөр тусдаа байдаг болтой юм байна. 2 дугаар номерын гал сүнөгч, гал сүнөгчийн хувьд бол бас цахилгаантай орчинд ажиллах тохиолдлууд бас гардаг болтой юм шиг байна. Цахилгаан таслах, хүчлээс тусгаарлах тийм ажлууд бас хийдэг. Ийм үүрэг чиглэлтэй юм шиг байна. Тэгэл хүлээж авч байна да одоо. 2 Б маркийн хушуугаар гарна. Б маркийн хушуу гэдэг маань үндсэндээ хаалттай, ус бага зарцуулдаг, хэмнэлттэй ийм хушуу байгаа. Цагтай гал ундрах хүлээж маш сайн хэрэг болдог. Тэгэхээр 1 2 3 4 одоо хүнэлтэнд үндсэн тархалт маань оролцсон гэсэн үг. Байлдааны тархалт. Байлдааны тархалт гэдэг нь гал унтраах ус хөөс бодис материалыг яг галын голомт руу хүргэж байгаа. Хүргэх одоо ажлыг зохион байгуулалттай хоолоогоор одоо нарийн шалаагаар одоо хүргэж байгаа юм ажиллагаа байна. Тэгэхээр ийм үндсэн тархалтаа хийнэ хэдүүлээ. За тэгээд хэдүүлээ. Хуваарийнхаа дагуу онолт 8-ын хуваарийн дагуу бол тархалтаа хийцгээе. Одоо бол бид нар хөдөлмөрийн аюулгүй эрүүл ахуйн дүрмийн 3-ын 7-гийн одоо залтаар гал төмрийн дуудлагаар гарах хүрэлцэн очих журам, гал төмөр гамшиг осолтоор ажиллах дүрм, гал төмрийн одоо голомтод ажиллах явцад албан хаагчдын аюулгүй байдал, за дээрэс нь буцах замын аюулгүй байдал гэсэн үндсэн 4 одоо хэсэгт хуваагдсан юм ажиллагааг бол зохион байгуулж явуулах хэрэгтэй. За тэгэхээр салааны захирагч бол одоо салааны бүрэлдэхүүнд байлдааны тархалтын схем хувилбарыг хэлж гүйцэтгүүлэх байх хэрэгтэй. Байлдааны тархалтыг бол 3 төрөлд хувааж авч үзэж байгаа. Урьдчилсан үндсэн урьдчилсан тархалт бэлтгэл бэлтгэл тархалт, урьдчилсан тархалт, үндсэн тархалт гэсэн 3 төрлөө. Тэгэхээр бид нар одоо шууд үндсэн тархалтай байна. Үндсэн тархалт гэдэг маань бол гал төмрийн голомтод яг яаж ажиллах вэ гэдгээр хушуу хоолой бүрэн схем дэлгэгдсэн галын одоо хушуунаас гар хушуунаас ус гал унтраах бодис материалууд одоо гарсан байдлаар ийм тархалтыг одоо хийж үзэх хэрэгтэй байна. Энэ маань бол бидний дараагийн дасгал сургууль болон үйл ажиллагаанд бас мөн одоо хэрэглэгдэх юм схем хувилбар байгаа шүү. За тэгээд салаан дарга үргээ өгөөд схем хувилбарын дагуу байлдааны тархалтыг хийж гүйцэтгэв. Болон салааг яв. Тэгэхээр өнөөдөр бас онцгой байдал дээр ирээд бас онцгой байдлын ажлаас бас зогсохоос нь бас хийж үзэж байна тийм ээ. Яг одоо бас галуун сөнөөх байдлын бас бэлтгэл сургалт хийх гэж штэ тийм. Тэгэхээр энэ тал дээр энэ сэтгэл ямар байна? Ер нь бодож ирснээр хэцүү юм байна уу? Ямар байна? Ер нь сэтгэл өндөр байна. Бодож ирснээр болвол нэлээд ачаал ихтэй юм байна. Манай онцгой байдлын ажилчид бол бид нар бол одооноос зэглэж тусдаг гэж байна. Одоо энэс цаашаа юу вэ гэж одоо бас гал мал унтраа гэсэн. Гал унтраанд хээрийн затлагд явна. Бүх объект унтраа. Хувцсны хувьд нь ямар санагдаж байна? Хувцсны актер хүнд хувцс байна. Актер юу юм байна? Бүх юм хөлөвчлээ хамгийн тийм. За хаднаа цагтлаа. За ер нь ямар үүрэг гүйцэтгэж байгаа вэ? за одоо салааны захирагчаар ажиллаж байна. Тэгээд одоо ерөнхий байлдааныхаа тархалтын ажилд орох гээд багийнхантайгаа үндсэн эдийн сургалтыг харж байгаа. Ард дээр манай багийнхан гүйцэтгээд. За ер нь одоо мэдхгүй ер нь хэцүү л нэ. Үнэхээр хүнд ажил юм байна. Одоо ингээд бодоход энэ өмссөн хувцс. Одоо би нэг робот болчихсон юм шиг санагдаад ийм тий байж. Тэгээд энэ нэг хактер хувцастай тэгээд тэр их хактер халуунгуудад энэ халуун нартай байсан ч хамаагүй энэ зузаан хувцастайгаа байдаг гэж байна. Тэг үнэхээр бас тий онцгой ажиллагаа ажилчдын тий ямар хүнд нөхцөл тий бас бидний юу тий одоо
гамшиг сурчин сэргийж ажилддаг юм бэ гэдгийг бол бас мэдэрч байна. Тэгээ яатсан бас өнөөдөр ингээд нэг сайхан тий онцгой хөдөлгөөний ажилдаа танилцаад тий нүшиг өдөрт нь оролцож байгаа бас их баяртай. Тий. Энэ тархалтын схем хөрөөр тархалт хийж байна. За энэ бол галт төмрийн одоо аюул одоо гарсан тохиолдолд объектын галт төмрөд шууд тархдаг гал унтраах бодис үсийг голын голомт руу хөргүүлдэг. Гол одоо схем хөрөөр энэ байгаамаа. Одоо төв шугам 20 м салаа үйлчтэй. Ажлын шугам тус бүр 20 м. Дээрээс К 50 маркийн шуутай. Галын голомтод одоо ус хөөсийг дасгал сургуулийг хийж гүйцэтгэж байна. За оролцогчдыг одоо хушуу хоолой бусад залгалтуудыг бүрэн залгасны дараагаар гал унтраах автомашины жолооч салааны зархичийн тушаалаар одоо галын голомт руу гал унтраах бодисыг одоо өгдөг байгаа. За одоо галын голомт руу бодисыг өгч байна. За энэ усуугаар энэ нэлээ бас даралттай хүчтэй ирд юм шиг байна. Ерөнхийдөө бол автомашины даралт бол нэлээд өндөр өгнө. Бид нар бол хошууны даралтаар үндсэндээ даралтыг хэмжиж байгаа. Үндсэн одоо даралт маань 4-5 атомсны даралтаа хошууны үзүүрийн даралтаар гарч явах хэрэгтэй. За байлдааны даралтыг хийж дуусны дараагаар мөн одоо давхар одоо гал төмрийг унтраад дуусны дараагаар байлдааны даралтыг схем богино хугацаанд бас ихтэй байгаа. Энэ нь бол бас дараагийн төвшөрийн дуудлага гамшиг өслийн мэдээлэл ирэх юм бол бас бэлтгэл бэлэн байдал хангах үүднээс харгасан одоо хурдтайгаа адилхан л одоо богино хугацаанд их хүч хураах ажлыг давхар гүйцэтгэдэг байгаа. Тэгийн өндөр давхарт гарсан галууд тэгэхээр орчин үеийн барилгад бол бүгдээр галын дотор каранттай болсон. За яалчгүй дайлшгүй одоо шаардлага тохиолдолд одоо зарим хуучны одоо өндөр давхар барилгуудад гал унтраах тийм дотор карант байхгүй тохиолдолд бид нар гал унтраах бодис ус хөөсийг хүн одоо галын дотор шатаар болон гадна талаас нь байлдрын тархалтын схем хуваараар өгнө л доо. За тэгээд схем хуваараар өгөхдөө нөгөө өндөр давхарт ажиллах нь мөнгөн усны багны даралтаар хэмждэг учраас маш их хэмжээний даралт одоо энэ галын хоолой шаланган дээр очдог. Тэгэхээр энэ хоолой шалангийг хүчжүүлсэн, хөндрүүлсэн гэдээ одоо 2-3 төрлөөр авч үздэг. Тэгэхээр бид нар хүчжүүлсэн хоолойтой байж барилгын өндөр давхарт усгоос одоо өгөх боломжтой байгаа. За манайд бол одоогийн байдлаар бол хүчжүүлсэн хоолой бас машинд хэд тавигдсан. Хөндрүүлсэн нөхцөл гэдэг маань одоо хөндрүүлсэн гэдэг маань бол өвлийн нөхцөлд ажиллах нь дотортой хоолой байдаг. Одоо тийм хөлдөхгүй одоо дулаан одоо юу вэ? Хүүтнийг одоо төсвөрлөх одоо усаа бас одоо хөлдөх байх хэмжээний дулаан эрзэн дотортой хоолой. Одоо бол бидний тархаж байгаа бол өрн дулааны цагт одоо ажилдаг доторгүй лаац гэсэн одоо дотортой нэмгэн дотортой хоолойгоор бол ажиллаж байгаа. гэж аянг нүргэлхэд аюул зарлаж томилд өгөхөд аврал ирсэн дэрстэл бүхэнтэй амьмурсан тулах тангартай азар хөдөлж гамшиг ирэхэд алаар тургиж аимшиг нүрэлхэд бүхлийг сүрэн амьдрал бэлгэлсэн үсэрүн зэрэгэрсэн эрхэг зоригт манаа онцгойхон эгэл олныхон итгэл даврагчдаа эгнэжигдхэн манаа онцгойхон энэ цагийн эрхэг дайчдаа эрхэг зоригт манаа онцгойхон эгэл олныхон итгэл даврагчдаа эгнэжигдхэн манаа онцгойхон энэ цагийн эрхэг дайчдаа мөрлөж хлээ манаа гэж устын төлөө амна хайрлахгүй хатуухан тангарын эзэн болсон хамаг Монголын хайртай хөвгөө ас
асан тушаалан амины За Хинтээ аймгийн хэмжээнд аюулт үзэгдэл техникийн холбогдлолтой ослын дуудлагагүй 50 байна. За Хинтээ аймгийн онцгой байдлын газар за дуудлагыг хүлээж авлаа. Аянг нүргэлхэд аюул зарлаж томилд өгөхөд аврал ирсэн дэрстэл бүхэнтэй амьмурсан тулах тангартай амьшиг ирэхэд алаар түргэж амьшиг нүргэлхэд бүхлийг сүрэн амьдал билгэсэн Зөрөгтэй манна онцгойхон эгэл олныхон итгэл даврагчдаа эгнэ чигтгэн манна онцгойхон энэ цагийн нэрхийг даачдаа эрхийг зөрөгтэй манна онцгойхон эгэл олныхон итгэл даврагчдаа эгнэ чигтгэн манна онцгойхон энэ цагийн нэрхийг даачдаа Мөрлөж хилээ манагич устын төлөө анна хайрлахгүй хатуухан тангарын эзэн болсон хамаг Монголын хайртай хөвгөө асан тушаалан амины үнтэй алдар гавьяан Бид сая өгтөр галтаар унтраалаа хүнд юм байна. Бид бас нэг тодорхой хугацааны зааварчилгаа авсан боловч яг цагаад болохоор бас сандарч байна. За техникүүд нас хүндрэлтэй бас. Тэр хүнд юм байна. Онцгой даалбаагч тас ажил үүрэг. Энэ нэлээд хүнд надад хүнд санагдчих. Уруу гэдэг одоо энэ багийнхаа гишүүн. За энэ төв шугамаас гарч байгаа усыг хоолойгоор иш 20 м. Одоо хоёр сөнөгч рүү усын төхүүлэх тийм гол үүрэгтэй. Хүн байна. Энэ одоо 20 м эндээс энэ машинаас 20 м наашаа зогсоод энэ одоо 21 усаар хангах шугам хоолой тийм үүрэгтэй юм байна. Тусдаа бид дуудлага авснаас хойш 20 секундэд багтаагаа тэндээс гарах хэрэгтэй байдаг юм байна. Тэгээ бид доош буугаад энэ бол нэлээд хүн тоос халуун энэ 1200 градусаас 5 минут байна гэсэн паа бид 2 минут гэх тийм байгаа байна. Тэгээ нэлээд хүн дотор тал бол ингээд хөдрөх халуунд бол тийм багцсан. Тэгээ дуудлага хүлээж аваад дээрээс тэр доош нөгөө одоо хүлээд тэрийг үгээр бууж байгаа шонгор бууж штэ. Тэр юу бас ямар хэцүү юм бэ? Ямар За тэр бас 2 м өндөр 2 давхар байшин гэртээс гадаа доош буудах юм байна. За бидэд урд нь хийж байгааг болохоор бас өндөрлөө. Хариу ясаг олон тохиолдол тийм сургууль давталгаа сургууль гэх юм бол бас гайгүй байна.